Бундгов аймаг засаг зах хэргааны хувьд 15 сум, 66 баг, 75,000 метр квадрат нутаг дэвсгэртэй. Газар нутгийн хэмжээгээр Монгол улсын нутаг дэвсгэрийн 4.5%-ийг дангаараа эзэлж байна. Аймгийн төв болох Мандал говь нь Улаанбаатар хотоос 265 км-т байрладаг юм. Дараах том мэдээ бол Дунгов аймгийн ерөнхий үзүүлэлт дэм, нэг хүн ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн болоод бусад үндсэн мэдээллээр Монгол улсын 21 аймгаас Дунгов аймаг хамгийн сүүлд чигсжээ. Муу үнэлгээ авсан учраас Дунгов аймгийн засаг дарга, иргэдийн хурлын дарга, засаглалын хүмүүс анхаарал хандуулах цаг болжээ. Дээрчлээ болохоор Дунгов аймаг хамгийн сүүл орсон байгаа. Өнгөрсөн жилээс бас 13 оноогоор оноо дуурсан байна. Тэгээ энд нь болохоор юу нөлөөлсөн юм бэ гэхээр эдийн засаг, бизнес, дэд бүтц гэсэн гурван үзүүлэлт нөлөөлсөн. Тэр дундаа болохоор ажилтнуудын юу хөдөлмөрийн зах зээл буюу мэрэгчтэй ажил хүснээ олдох юм уу байдаг гэдэг тухайн аймаг амьдс амьд очи ажилтгүй ч юм уу тий дундгийн арилт өмсөн. Тэгээд бас үндсэн дэд бүтцээ замын чанар муу байна. Одоо зам барилга хийсэн гэсэн түүнийх нь чанар нь муу. Илүү шилжилтдэг хурдан илэгдэж. Дундгов аймагт тулгарсан бэрхшээлүүд болоод шийдэх арга замын тухайд судалгааны байгууллагаас дараах чигсалтыг гаргасан байна. Бизнес эрхлэгчдийг дэмжих, орон нутгийн хүчил хөдөлмөр эрхлэлт зэрэг аливаа асуудалд намын эрх ашгийг хит өндөр тавьдаг байдал буюу намчрах үзлэгийг арилгах, боловсон хүчний мэдлэг чадварын тутаглыг арилгах чиглэлд зөв бодлогыг хэрэгжүүлэх, мал аж ахуйн гаралтай түүхий эдийн боловсруулах үйлдвэрийг дэмжих, дулааны цахилгаан станц барих гэсэн хит хэдийн чиглэлийг чагсаан бичжээ. Энэ бол аймгийн өрсөлдөх чадварын судалгаанаас гаргасан ерөнхий дүн. Монгол улсч гэсэн хит намжрахсан хамтдаа бүтээх гэсэн ойлголт дутмаг байдгийг онцлох ёстой. Аймаг аймагаараа бус нэгдэж нийлж нэг бодлогоор хөгжих нь хамгийн үр дүнтай гэдгийг судлаач зөвлөж байна. Одоо жишээ нэг аймаг нь одоо Архангай аймаг нь ч гэдэг юм уу те махаа боловсруулаад Өвөр хангай найр ширээ боловсруулдаг юм уу те. Тэгээ яг нэг тийм нэмэгдсэн үртгийн сүлжээ одоо кластер гэдэг сүлж үү айгүйх яриад байдаг болохоор тийм хэлбэрээр хөгжүүлвэл боломжууд харагдаад байгаа. А тэгэхгүй одоо Өвөр хангайдаа ч нэг мах боловсруулах үйлдвэртэй Архангайдаа ч нэг боловсруулах үйлдвэртэй байгаа гэвэл бид нар эргээгээд зах зээл нь хуваагдаад явчихж байгаа хэрэг. Аль аль үйлдвэр нь ашигтай ажиллаж чадахгүй хамтарч ажил хамтарч юм гэрээнүүд байгуулад хоорондоо бас хамтарч суугаад ярилцаа те хамтарч яаж бид нар энэ бүс нутгаараа ингэж хөгжих боломжтой гэдгийг л харах хэрэгтэй гэж би бодож байна. Дундгов аймаг мөн дундаж наслалт, номын сангийн хүртээмж, сурагч багшийн харьцаа, ихийн эндэгдэл, номын сангийн уншигчид зэрэг нийгмийн үзүүлэлтүүдээрээ ердөө нэгээс хоёр хон оноог авсан байгаа юм. Угтаа бол нийтдээ 100 оноогоор аймагуудыг үнэлсэн байгаа юм аа.